За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За дэд боловсролын онл арга зүй 2 дугаар бот номны нийтэд зориулсан онлайн хичээлд хамрагдаж байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн шилбэр бид парадайм болон парадайм шилжилтийн талаар ойлголтыг хамтдаа авч хэлсэ болно. Тэгэхээр энэхүү парадайм гэдэг ойлголтыг 1962 онд Томас Кун гэдэг эрдэмтэн өөрийн шинжлэх ухааны хувьслын бүтэц номдо анх тэмдэглэсэн бөгөөд энэ нь хэлбэр дүрс загур гэсэн грек утгатай үг юм аа. Үүнээс хойш томоохон өөрчлөлтийг парадайм гэж авч үзэх бас юм аа. Парадайм бол загур, ертөнцийг үзэл гэж үзэх үзэл гэж тодорхойлсон байдаг. Харин ирээдүйн судлаач Хендерсон парадайм бол шал өөр нүдний шил зүүж бодит амьдралыг шинээр харах, хуучин асуудлыг шинээр томьёолж түүнээс гарах шин замыг олохыг хэлнэ гэж тодорхойлсон байдаг. Харин Харман парадайм бол бодит байдрлын талаар хэтийн хандлагыг тусгаж авах, бодох, үнэлэх, үйл хийх үндсэн арга зам юм гэжээ. Тофлер нийгмийн хөгжлийн 3 үе шатыг давлгаа гэсэн ойлголтын дор тайлбарлсан байдаг. Энэхүү давлгаа нь хуучин нийгмийг таягдан хайж, шин соёлыг бий болгоход хүргэж байжээ. Энэхүү 3 давлгааг хөдөө аж ахуйн хувьсэл, аж үйлдвэрийн хувьсэл, мэдээлэл технологийн хувьсэл гэж тодорхойлсон байдаг юм а. Аж үйлдвэрийн хувьсгалын үед ангийн нийгмийг халж байсан бөгөөд боловсролын салбар нь унших, бичих, тоо бодох, ургац хураах, татвар худалдаа зэрэг ухтууныг сурган зааж байсан юм а. Аж үйлдвэрийн хувьсгалын үед масс үйлдвэрлэлтэй холбоотой нийгмийг хамарсан дундаж давхар руу чиглэсэн боловсролын систем ноёрхож байсан. Харин мэдээлэл технологийн хувьд 3 дахь давлгаа нь нийгэм, мэдээллийн зун, мэдлэгийн зун, цахим зун гэх ойлголтыг хамарч байсан юм а. Сүүлийн жилүүдэд хүн төрлөختөн тогтвортой хөгжлийн замаас өөр сонголтгүй болсон гэдгийг эрдэмтэд цохон тэмдэглэх болсон. Бүр 1972 онд системийн сэтгэлгээний эрдэмтэн Медаус хүн төрлөختний нөөц шахагдж байгаа талаар өөрийн судалгаагаа танилцуулсан бөгөөд энэ нь тогтвортой хөгжлийг хангахад цоошин сэтгэлгээний загвар хэрэгтэй болсныг анхааруулсан юм а. Мөн системийн сэтгэлгээний эрдэмтэн өөр нэг эрдэмтэн Эрвин Ласло бид одоогийн байгаа асуудлаа шийдэж зогсохгүй цоо шин хүрээлэн байгаа орчин байгаль дэлхий өөрсдийгөө цоо шинээр харах шаардлагатай болсон талаар тодорхойлсон байдаг. Эдгээр судалгаанууд дээр үндэслэн тогтвортой хөгжлийн зорилт, уур амьсгалын өөрчлөлтийн Парисийн тунхаглал зэрэг албан бичгийг дэд хэмжээний уулзалтуудаар дамжуулан баталсан юм а. Нөгөө талаас эрдэмтэд тулгамдж байгаа асуудлыг түүнийг бий болгосон арга ухаанаар шийдэж болохгүй юм гэдгийг хэлсээр байгаа. Энэхүү шинэ сэтгэлгээний арга зүг системийн сэтгэлгээ гэж бид үзэж байгаа бөгөөд үүнд судлаач Батсон Питер Сингенар үнэтэй хувь оруулсан юм а. Системийн сэтгэлгээний үүднээс авч үзвэл юмс үзэгдлийг ажиглах биш тэдний уялдаа холбоог илүүд үзэх дүр төрхийг ажиглах биш өөрчлөлтийн хэм маягийг тодорхойлох нь системийн сэтгэлгээний үндэс болж байна. Системийн сэтгэлгээний гол асуудлыг 3 төрлийн мэдлэгээр илэрхийлж болдог. Нэгдүгээрт хүртхүү мэдрэмж зүн бэлэг үнэт зүйлсийн дагуу төлөвлөсөн хүний хувь хүний мэдлэг. Хоёрдугаарт онлын үндэс үзэл баримтлал тулгуурласан төсөөллийн онлын мэдлэг. 3-дүгээр арга зүй, арга хэрэгсэл, ур чадвар тулгуурласан практик мэдлэг орно. Парадигмын талаар гүнзгий ойлгохын тулд эртний суут эрдэмтдийн Этиос, Идиос, Праксисийн талаар сургаалыг эргэн харах шаардлагатай. Этиос гэдэг нь улс үндэстэн нийгмийг илэрхийлж байгаа итгэл үнэмшил гэсэн утгатай грек үг юм. Этиос гэдэг нь цаг хугацааны турш тухайн орчинд явагдаж байгаа өөрчлөлт шилжилт бөгөөд одоо байгаа зүйлийг цоо шин аргаар солихыг хэлнэ. Харин идиос гэдэг нь шин санаа хэлбэрийн тухай онол гэсэн философийн ойлголт юм. Платон хэлбэрийн тухай онолоо ингэж нэрлэжээ. Праксис гэдэг бол онол сургаалыг хэрэгжүүлж байгаа үйл явц гэсэн утгатай үг юм. Аристотл хүний үүлийг үйл ажиллагааг теоро буюу тунгаан бодох, хосиасис буюу бүтээх, праксис буюу үйлдэх
хийх ухаан гэж үтсэн байдаг. Эндээс үзвэл бидний хийж байгаа зүйл буюу praxis нь бидний үзэл бодол буюу идеосоор тодорхойлогдож байдаг. Бөгөөд бидний зорилго түүнийг мэдэх арга зам буюу этиосоор чиглүүлэгдэж байдаг юм аа. Үүнийг системийн сэтгэлгээний үүднээс авч үзвэл этиос нь бидний үйл ажиллагааны алсын хараа баримтлж байгаа философийг буюу өөрөөр хэлбэл парадигмыг харин идеос нь үнэт зүйл шин санааны үүднээс тодорхойлогдсон хүрх ирээдүйн дүр төрх буюу онл арга зүй. Харин praxis бол ирээдүйн дүр төрхийг хэрэгжүүлэх системийн дизайн гэж тодорхойлж болох юм а. Эдгээр хэлбэрчүүлсэн загвар нь альва парадигмыг ойлгоход авахд үнэтэй ач холбогдолтой юм а. Парадигмын шилжилт маш удаан явагддаг. Энэ нь дор хаяж 20 жил, магадгүй тэр байтугай бүхэл бүтэн үе данжин явагдах боломжтой. Жишээлбэл Чинга буюу Чиг Банг өвчнийг эмчилсэн хугацааны үе шатлалыг дараах зургаас харуулъя. 1601 онд Джеймс Ланкастер хөлөг онгоцон дээр энхүү өвчнийг лимоны шүүс ашиглан эмчлэх оролдлогыг хийж байсан бол 1865 онд Британий худалдааны танхим цитрусыг заавал энхүү өвчнийг эмчлэхэд хэрэглэхээр хуульчилсан байдаг. Энэ хооронд нийт 264 жилийн Чиг Бам өвчнийг эмчлэхэд зарцуулсныг энэхүү зургаас харж болно. Парадигм шилжилт яагаад удаан явагддгийг системийн онлын үүднээс тайлбарлавал илүү ойлгомжтой болно. Парадигм хүний оюун санааны загвар, хүний санаа бодол, зан үйл зэрэг хоорондоо маш нарийн холбоотой байдаг. Тухайн үед давамгайлж байсан парадигмын дагуу хүмүүсийн оюун санааны загвар бий болдог бөгөөд ингэснээр тухайн парадигм улам илүү хүчтэй болдог юм а. Бид бүхний оюун санааны загвар өөрчлөлтийг эсэргүүцдэг бөгөөд парадигмын шилжилт удаан явагддаг нь үүнтэй шууд холбоотой. Эрдэмтэн Сингэ хэлэхдээ оюун санааны загвар бол бидний оюун санаанд гүнзгий суусан таамаглал, ерөнхий ойлголт, тэрч бүхэл, хэл, зураг, дүрс бөгөөд ертөнцийг ойлгох болон бидний үйл хөдлөлд нөлөөл байдаг гэжээ. Бидний оюун санааны загвар өөрчлөлтийг эсэргүүцдэг нэг үгээр хэлбэл дархлааны систем гэж хэлж болно. Энэхүү дархлааны систем нь энтропи, сөрөг энтропи, динамик эквилибриум гэсэн гурван параметраар илүү дэмжигдэж байдаг юм а. Энтропи бол хүн, байгууллага, нарны систем зэрэг динамик системүүд нь аажимдаа унтралд орж улмаар эмх замбраагүй байдал энергийн шахуудалд явагдахыг хэлнэ. Харин сөрөг энтропи гэдэг нь амьд систем, тухайлбал их сургуул, хүний нөөц, технологи, санхүү зэрэг гадны их үүсвэрээс энерги авч өөрийгөө сайжруулах боломж хязгаарлагдвал байдаг. Ийм энергийн өсөлт нь сөрөг энтропи юм а. Харин динамик эквилибриум гэдэг нь илүү өндөр үр дүнд хүрэхэд саад болж байдаг хамгийн том хүчин зүйл юм. Динамик эквилибриум гэдэг нь нүдэнд үл үзэгдэх боловч альва зүйлийг одоогийн байдалд нь хадгалахыг ирмэлцдэг ийм хүч юм а. Өөрчлөлт хийхийн тулд цоошин оюун санааны загварыг бий болгох хэрэгтэй. Тухайн шин оюун санааны загварыг мэдлэг бүтээх замаар бий болгож болно. Үүнийг хайрцагнаас гарч сэтгэх гэж бас хэлж болно. Парадигмын шилжилтийн үед хүний санаа бодлыг өөрчлөх 7 хөшүүргийн онолыг эрдэмтэн Ховард Гарднер Changing Minds номондоо тодорхойлсон байдаг. Эдгээр 7 хөшүүрэгт шалтгаан, судлах, өдөөх, дүрслэх, урамшуулах, амьдралын үйл явдал, эсэргүүцэл зэрэг ордог байна. Эхний хөшүүрэг бол шалтгаан юм. Энэ нь логик сэтгэлгээ ашиглан шин санааны давуу талыг харуулсан ижил төстэй жишээ баримтыг тайлбарлаж тухайн шин парадигмын учир шалтгааныг ойлгон итгүүлэх чиглэлдэг байна. Ингэж учир шалтгааны сайн тайлбарлах нь яагаад би заавал бодлоо өөрчлөх ёстой юм бэ гэсэн асуултанд хариулт хайж итгэл үнэмшлийг төрүүлэх суурийг тавьж өгнө. Хоёрдугаар хөшүүр бол судлах юм. Судалгаанд суурилсан учир шалтгааныг тайлбарлсан бодиттой нотлох баримтыг дэлгэн харуулах нь чухал ач холбогдолтой. Гуравдугаар шалтгаан өдөх.
нэр хүндтэй нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн олон түмний итгэлийг хүлээсэн хүмүүст шинэ мэдээллийг хүргэх нь хүмүүсээр дамжуулан шинэ мэдээллийг хүргэх нь хүмүүсийн санаа бодлыг өөрчлөхөд чухал нөлөөлдөг байна. Дөрөвдүгээр хөшөөрөг бол дүрслэх юм. Мэдээллийг итгэл үнэмшилт төрүүлсгүйц олон янзын хэрэгсэл ашиглан дүрслэн үзүүлэх шаардлагатай. Мэдээллийг дүрслэхдээ тухайн мэдээллийг өгч байгаа хүнд зориулах биш, мэдээллийг хүлээн авч байгаа хүмүүст зориулан дүрслэх нь хамгаас чухал юм. Тавдугаар хөшүүрэг бол урамшуулал юм. Хүмүүсийн санаа бодлыг өөрчлөхөд нөлөөлөхийн тулд хууль зүйлд нийцсэн, ёс суртахууны хэв хэмжээг баримталсан тодорхой хэмжээний урамшуулал үзүүлэх нь томоохон хувь нэмэр болдог. 6-р хөшүүрэг бол амьдралын үйл явдал. Олон хүний санаа бодлыг өөрчлөх том хэмжээний арга хэмжээг зохион байгуулах нь үр дүндээ байх талтай. Амжилтанд хүрсэн хүмүүсийг түүний бодит жишээгээр дамжуулан хүмүүсийн санаа бодлыг өөрчлөхөд ашиглах шаардлагатай болно. Санаа бодлыг өөрчлөх 7-р хөшүүрэг бол эсэргүүцэл юм. Хувь хүн хамт олон байгуулга нь тогтвортой хэвийн байдлаа хадгалахыг байнга ирэмэлзэж байдаг. Энэ нь дээр дурдсан динамик эквилибриумтай холбоотой. Эрдэмтэн Левин хүчний харьцааны шинжилгээ гэсэн аргыг боловсруулж динамик эквилибриум саад болох тухай тодорхой тайлбарласан байдаг. Та бүхэн хүмүүсийн санаа бодлыг өөрчлөх энэхүү 7 хөшүүргийн аргыг илүү дэлгэрүүлэн дээд боловсролын онл арга зүйн номноос унших боломжтой.